Тийм учраас л Будда сэтгэл үгүй гэж хэлсэн. That doesn't mean that Buddha was not talking. How can you talk? How can you interact with people if there is no mind? Тэгэхдээ тэр нь Будда юу ч хэлээгүй гэсэн үг биш. Хэрвээ та сэтгэл байгаарсаар байхад та яг хинтээч харилцахгүй бодохгүй байна гэж байхгүй штэ. When Buddha said no mind, he Будда сэтгэл үгүй гэж хэлэхдээ meant not the chain of thoughts that simply wander around in your mind all the time. цаг үргэлжид таны сэтгэлээр хисэж тэнэлжилж идэг тэр олон бодлын гинжиг үгүй байх гэж хэлсэн. Buddha kept silent Будда дууга хураасан, нам гүн байсан. for many questions. Маш олон асуултуудад дууга хураасан. The ancient rishi said, Anuttaro bhava, Эртний риши нар become answerless. хариултгүй байх гэж хэлдэг. Every question only pushes the question a little further. Ямар ч асуултыг улам л цааш нь дэврэгдэг. Every answer brings forth many more questions. Тэр асуултанд өгж байгаа хариулт бүр улам олон асуултыг бий болгодог. There is no end to question answer session. Тэгээд энэ асуулт хариултанд ерөөсөө төгсгөл гэж байх. It can go on forever. Үргэлжид мөнхөд үргэлжилнэ. You answer one question. Та you нэг bring асуултанд forth another хариуллаа. question. Тэр нь дахиад 10 асуултын эхлэл болно. Question and answers are the pair, are the couple. Асуулт хариулт хоёр бол хосууд. They have no family planning. Тэр асуулт хариулт хоёр ямар ч гэр бүлийн төлөвлөлтгүй нэ хоёр хос. He said, Anuttaro bhava, go beyond the questions. Асуултаас чанагш яв гэж хэлсэн. Be answerless, Хариултгүй бай. for your being has the solution to all the questions. Танд өөртөө тэр бүх асуултын шийдэл нь байгаа гэж хэлсэн. Тэр төлөвт хүр гэж хэлсэн. Turn every question into wonder. Бүх асуултыг гайхшрал руу эргүүл. Oh, Оо. you know what is the difference between question and Асуулт wonder? гайхшрал хоёрын ялгаа юу вэ? A question creates violence, Асуулт хүчирхийллийг үүсгэдэг. wonder creates silence. Гайхшрал нам гүмийг бий болгодог. A question is looking for an answer. Асуулт хариултыг хайж идэг. Wonder is another question not looking for an answer. Гайхшрал нь хариулт хайгаагүй асуулт байдаг. Do you see what I'm Багш saying? хэлж байгааг ойлгож байна уу? You wonder, Та what about гайхдаг. this? Энэ юу юм бол? I wonder how beautiful this is. Оо энэ ямар гайхамшигтай юм бэ гэж би гайхаж байна. The astonishment or wonder Энэ гайхшрал does not seek for an answer. гайхширсан үед та ямар ч хариулт хайдаггүй. It brings you home to silence. Харин таныг эргээд анир чимээгүй тэр гэрттэй нь хүргэдэг. Question create violence. You know that? Асуулт хүчирхийллийг үүсгэдэг гэдгийг та мэдэх үү? Someone asks you a question, where are you going? Хэн нэгэн танаас чи хайж гаж байгаа ингээд асууя. Та өдөөсөн зүгээр л инээгээрээ бити хариулаарай. Second time they'll ask you, where are you going? Хоёр дахь удаага нөгөө маань асуун чи хайж гаж байгаа юм бэ гэд. Again smile at Та them. бити хариул дахиад зүгээр инээч. Third time their voice will be rising. За гурав дахь удаага асуухтаа нөгөө хүмүүс чинь дуугаа өндөрсгөнө. Where are you going? I am asking you. Чи хайчих гээд байгаа юм бэ? Би чамаас асуугаад байна. Come on, answer. Айлв хариулаадахыч. When you are asking a question, you are demanding. Та асуулт асууж байхдаа шаардж байдаг. And in the mind of every criminal, there is a big question. Why? Гинт хэрэгтэн бүрийн сэтгэлд яагаад гэсэн асуулт байдаг.
Яагаад And энэ every гэж misery is associated with a question, why me? зовлон бүр яагаад би гэсэн асуулттай холбоотой байдаг. Joy is associated with wonder. Харин баяр хөөр гайхшралтай холбоотой байдаг. That's very nice. The question mark is bent. Асуултын тэмдэг тийм урагшаа тонгоож бүхийсэн байдаг шүү дээ. Сонирхолтой нь. And joy is it's made straight. Харин баяр хөөр тэр асуултын тэмдгийг тэнийлэгдэг. Made straight. Тэр тэмдгийг дээш нь тэнийлэгдэг. Ихцэлдэг. And all the sadhana, the Энэ бүх practices саадна, дадлага бидний хийж байгаа энэ бүхэн is to make our questions into a wonder. таны асуултыг гайхшрал болгодог. And it is possible to get rid of the misery, get out of the Тэгээд misery. зовлонгоос салах, ангижрах боломжтой. And there is the way. Тэгээд зовлонгоос салах зам гэж байгаа. Here is the way. Come, sit, Энд тэр зам мөр байна. Наашаа ирээд суу, meditate. бяцлаг. See, at the time when there was so much prosperity, Энэ маш элбэг хангалуун тийм хөгжлийн дээдэд хүрсэн тэр цаг үед in India, энэтхэгт there was nothing much to be done. тийм их хийгээд байх зүйл байхгүй байсан. See, everybody had plenty, everything Хүн болгон л plenty. At элбэг that time, хангалуун Buddha байсан. gave a begging bowl to all Яг тэр цаг үед Будда өөрийнхөө main шавнарт teachers. Come on, go ол and beg. багш нартаа нөгөө юм тагш өгсөн. Тэгээ яваад The hardest thing for Хоол a буй skilled, гэсэн. intelligent person to хамгийн ур чадвартай ухаалаг хүмүүст хамгийн do is хэцүү to нь beg for food. юу байсан бэ гэхээр явж хоол гуйх байсан. Mind. Идэх зүйл гуйх. He made kings take on robes and take a bowl in the hand and go Тэр хаадуудад орхимж өмсүүлээд тэгэд тагш өгөөд and beg. яваад гуй гэсэн. Princes, Хан kings, хүүнрийг, businessmen, хаадыг тэр бизнес эрхлэгчдийг тэр ямар нэгэн үйлдвэртэй тодорхой хэмжээний intelligent people in the world. тэр дэлхийн тэр ухаалаг хүмүүсийг Buddha mocked, not that they were in need of food, тэдгэр хүмүүст ямар ч хоол хүнсний хэрэг байгаагүй, гуйгаад байхаар тийм хэрэгцээ байгаагүй. but he wanted them to become so totally hollow and empty. Харин Будда тэдрийг бүрэн дүүрэн хөндий хоосон болгохыг хүссэн. That ego, I am somebody, how can I beg from someone else? Би бол хэн нэгэн, би яаж хүнээс ямар нэг юм гуйж болно гэж гисэн тэр эгог. No, he said, you become nobody. Үгүй та яваад хинч биш бол гэж хэлсэн. Just to teach them a lesson. Тэдэнд хичээл заахыг л хүссэн. Just to make them bring into practical life the principle that you are one with everybody and you are nobody. Та хинч биш. Та гэсэрнэ та бүхэнтэй нэг гэсэн тэр үндсэн зарчимд тэднийг авчрахыг хүссэн. You are insignificant in this Та universe. энэ ертөнцид өчүүхэн төдий та юу ч биш. After all, your life is nothing. Энэ бүхний эц таны амьдрал юу юм бэ? Юу ч биш шүү дээ. 100 years of life, what is it? It's drop in the ocean. 100 жилийн амьдрал гэж юу юм? Энд чинь агуу том далайд тусал төдий зүйл. Billions of years have passed. Тэрбум жил өнгөрсөн. From ancient times in India, people knew the astronomy so well. Энэ эртний энэтхэгт тэр гигантын мэрэгдүүдийн одон орны талаар маш сайн мэддэг байсан. Astrology so well. Одон орныг маш сайн мэддэг байсан. Arithmetics, the Арифметик, zero concept, тэр тэгийн онол, geometry, геометр, trigonometry. тригонометр These were all in practice. энэ бүхэн аль хэдийн амьдралд нэвтэрч гисэн байсан. It sometimes looks very ridiculous when we see that Pythagoras theorem was discovered Пифагорын теорем
in 1500 so Тэр on. 1500 хэдэн онд жилээ No, нэг this was mentioned long ago, 10,000 years ago in Shulba Sutras. энэ болгоны чинь 10,000 жилийн өмнө Шулба сутраад аль хэдийнэ тэмдэглэчихсэн байсан шүү дээ. Ингээ бодоод үзэхээр маш All сонин. the rules about triangle, Тэр бүх гурвалжны trigonometry, теоремууд, geometry, геометр, arithmetic, square арифметик, roots. язгуур, There is a квадрат whole язгуур. layer of Vedic mathematics, Энэ бүх энэ математикийн тэр эрдэм мэдлгүүд бүгд байсан. calculations. Бүх тооцооллууд. They had said in those days, so the Эдгээрийг тэр үед аль хэдийнэ age of this мэддэг earth, байсан. how many Chatur yugas have passed. Хэр их чатур йога өнгөрсөн энэ ертөнц хэр олон жилийг илээсэн гэдгийг аль хэдийнэ мэддэг Came байсан. to about 4.5 billion years 4.5 тэрбум жил гэд тэмдэглэжсэн байсан. of one manvantara. Тэр 4.5 тэрбум жил нь нэг мантра. And several such Тэгээ manvantaras, хэд хэдэн мантра нийлээд the kalpa. нэг калпа. And such intellectual genius, when they are asked to take a bowl and beg, Тэгээ яг ийм эдгээрийг мэддэг байсан тэр их эрдэмтэй ухаантай хүмүүс зүгээр нэг хоолны сав бариад хүнээс хоол гуйж явах хэрэгтэй. just imagine Ингээд төсөөлөд үзтээ what would be the fate of those people. тэр хүмүүсийн итгэл үнэмшил нь ямар байсан бол They became embodiment of compassion. тэд нар инрэл нэгүслийн биелэл илрэл болсон. Observe the sensations, Мэдрэмжээ ажигл, observe the emotions, сэтгэл хөдлөлөө ажигл. and observe your true nature. What Өөрийн жинхэнэ мөн чанарыг ажигл. is the true nature? Таны жинхэнэ мөн чанар юу юм бэ? It is peace, Тэр it бол is амар compassion, амгалан инрэл нэгүсэл, it is love, хайр, it's friendliness, нөхөрсөг and байдал, it is joy. баяр хөөр. And silence gives birth to all these. Тэ энэ бүхэн нам гүмд үүсдэг. Silence swallows the sadness, Нам гүм уйтгар гунгийг залгдаг. guilt, misery, Зовлон, and gives гэмшлийг birth to joy, тэгээд compassion, баяр хөөр, and инрэл нэгүсэл, хайрыг үүсгдэг. And that's exactly what the life of Buddha was. Буддагийн амьдрал яг л ийм байсан. He came to take away the misery, the guilt, Тэр the зовлон, fear, айцыг, гэмшлийг, the arrogance, омог бардам the байдлыг, ignorance, мунхгийг and bring back wisdom, арилгаад мэрэгэн ухаан, strength, хүч чадал, beauty, гооцгсланг, knowledge, мэдлэгийг and peace. амар амгалан авчирсан. And it is available for you. Тэгээ энэ бүхэн яг танд боломжтой байна. Та чадна. Now, Яг here, одоо энд everywhere. Хаасаагүй. Everyone can enjoy хүн бор энэ баяр цэнгэлийг амсаж чадна. and cross the samsara. Тэгээ сансараг, зовлонгийн далайг гаталж чадна. You see what I'm saying? Багшилж байгааг ойлгож байна уу? That much for today. За өнөөдөр ийм байхад л хангалттай. You asked how can you prove enlightenment, Та гэгэрлэг хэрхэн батлах вэ? and as a scientist and mystic myself, Би нууцыг судалдаг судлаачийн хувьд I would say that there's no difference between Buddha under the Bodhi tree тэр бод модны дор сууж байгаа Будда, and Newton sitting under the apple tree. алюминий модны дор сууж байгаа Исаак Ньютон. And Newton proved his Энэ хоёрын хооронд ямар ч ялгаагүй гэж би боддог. Ньютон enlightenment by sharing his insights into nature. энэ нөө байгалийн хуулийн талаарх өөрийн гүн мэдлэгийг одоо бусдад зааж хуваалцсанараа өөрийнхөө гэгэрлийг харуулсан, баталсан. Whatever is proved can be disproved also. Батлагддаг бүхнийг буцаагаад няцааж болдог.
Prove and disprove belong to a small area of our brain or Тэр баталгаа эсвэл үл батлагдах, няцаагдах гэдэг нь бидний тархины өчүүхэн нэг хэсгийн үйл ажиллагаанд л хамааралтай. consciousness. Бидний ухамсарын өчүүхэн хэсэгт л хамаардаг. Because for every proof, every conclusion, Учир нь бүх баталгаа, бүх дүгнэлт you go with a series of logical explanation or steps of discovery. та тэдгэрийг зүгээр л шат дараатай тийм логик тайлбаруудаар хийдэг. And it is never time tested. Тэгээд тэдгээр нь хизээж цаг хугацааны шалгуурт шалгагдаагүй байдаг. Do you see what I'm saying? Багшилж байгааг But ойлгож байна уу? something which is so big beyond proof, Ямар нэгэн зүйл хитээсэн тийм том баталгаанаас чанагш батлахын аргагүй байхад is reality. тэр нь бодит байдаг. Бодит байдал л тийм байдаг. Баталгаанаас чанагш. Is true. That's why Тэр God бол үнэн. can never be proved Тийм болохоор бурхныг баталж чадахгүй. that there is God or there is no God. Бурхан байгаа юу, байхгүй юу гэж баталж чадахгүй. It is just a particular part of the brain which is active to prove or Зүгээр л бидний тархины тодорхой нэг хэсэг нь идэвхтэй байгаад disprove it. тэгээд тэр нэг зүйлийг баталдаг, эсвэл няцааж идэг. That's why science has come to the theory of relativity. Тийм болохоор л энэ шинжлэх ухаанд харьцангуй онолыг гаргаж ирсэн. Whatever you perceive, Та юу гэж ойлгодیں۔ maybe may not be. Гэвч тэр зүйл чинь тийм биш байх боломжтой гэж байна. Because the subject is involved in the perception. Учир нь тэр субъект нь өөрөө тэр ойлголтын дотроо агуулгадчихдаг. And with subject assumptions are involved in Тэгээд тэр субъектийн дэвшүүлээд байгаа тэр таамгууд нь ч тэр ойлголтын дотроо агуулгадчихдаг. perception. You know, you always for any theory or any proof, you Шинжлэх ухааны ямар ч тэр онолд, тэр баталгаанд have certain assumptions. танд хэд тийм таамаг байдаг. Та таамаг дэвшүүлдэг. You cannot go beyond that. Та түүнээсээ харин цаашаа явж чаддаггүй. Тэр таамгаас ахиж чаддаггүй. And any assumption could be erroneous. Тэгэд таны ямар ч таамаг таны төсөөлж байгаагийн чинь эсрэг байх боломжтой. It's only highly scientific to say something cannot be proved. Ямар нэг юмыг баталж болохгүй гэж хэлэх нь өөрөө маш их шинжлэх ухаанч байдаг. My name is Richard, Намайг Ричард гэдэг. and about 20 years ago, 20 орчим жилийн I was in өмнө the same auditorium, and sitting in the same spot as you were sitting was J. Krishnamurti. J. Krishnamurti-гийн тэр нөгөө яриа өгжсэн тэр танхимд байсан. And he talked of meditation, and Тэгээ тэр хүн бясалгалын тухай яриа хийжсэн. talked of the only true meditation is when there's no mantra. Тэгээ тэр хүний хэлснээр болохоор мантраагүй үед л жинхэнэ бясалгал байдгаа гэж хэлж исэн. And that there's a conflict between meditation with the mantra and meditation without any mantra. Тэгэд ямар нэг мантратай бясалгах эсвэл ямар ч мантраагүй бясалгах энэ хоёрын хооронд юм зөрчилдөөн бий болоод байна. And maybe you can speak of this. Та энэ талаар ярьж өгөөч. J. Krishnamurti J. rebelled Krishnamurti against any technique ямар ч техник, or organized teaching. тийм зохион байгуулалттай сургалтын эсэргүүцдэг байсан. He carried that rebelliousness about that for quite a long time, not though till the end. Эцсээ хүртэл биш ч гэсэн тэр хүн эдгээрийг маш олон жил эсэргүүцсэн. Just before he passed away, he has called several people. Тэгэд and нас asked them барахаас more about өмнө the яг энэ mantra талаар ингээд нөх хүмүүстэй ярилцаж энэ талаар ингэж and the knowledge of it. мэдлэг олж авч ирсэн. Setting that apart,
There are many techniques. Ингээд салгаж үзэхийн хувьд юу вэ гэхээр маш олон техник байгаа. Many methods. Маш олон арга Or байгаа. no methods is also Эсвэл another аргагүй байх. Тэр нь бас нэг arга байгаа. Ямар ч арга хэрэглэхгүй гэдэг нэг арга. to be in meditation. Бясалгалд байх штэ тий. Бясалгалд байх тийм олон арга техникүүд. It is okay from the level of Krishnamurti to say drop all the methods. Кришна Муртигийн төвшөнд хүрсэн үедээ тэр бүх арга техникээ орхих гэж хэлэхэд амархан. Тэр мантра, янтра is not necessary. юу ч байсан тийм чухал биш ээ гэж. Be aware. Зүгээр л мэд, ухамсартай бай. That is also another method. Энэ чинь өөр нэг арга байхгүй юу? Do you see what I'm saying? Багшилж яг ойлгож It байна is уу? a method, but Энэ чинь өөрөө нэг арга нь. how easy it is for everyone to Харин яг энэ арга нь be in that method is another question. яг энэ аргаар бусад олон хүн хичээлэхэд энэ аргаар олон хүн дагаж явхад хэр хялбар вэ гэдэгт л асуулт нь байгаа юм. But people who have meditated with some help, Ямар нэг тусламж дэмжлэгтэйгээр бясалгадаг хүмүүс some what do you call, like a backrest, яг нөгөө нурууны туршлага шиг something to lean on, таныг нэг туршиж тулаад some aid. нэг тийм тусламж танд бай гэж бодъё. Дэмжлэг. They have walked, they have come up in their life much Тийм дэмжлэг тусламжтай байх юм бол тэдгэр хүмүүс more амьдралдаа илүү хялбар байна үсттэй. than those who are trying to do without any support. Ямар ч дэмжлэг тусламжгүйгээр хийх гэж оролдож байгаа хүмүүсийг бодвол тэр дэмжлэгтэй тусламжтай хүмүүс нь амьдралдаа илүүг хийж бүтээн. Амьдрал илүү байна гэсэн үг. Ойлгож байна уу? Yeah, use of mantra would be essential to begin with. Тэгэхээр ихэнх үедээ мантраг хэрэглэх нь чухал. And then at particular stage you may not even need it. Тэгээд тодорхой төвшөнд байх үед хүрсэн үед танд хэрэггүй. But the instructions are different. Харин өгж байгаа зааврууд нь өөр байдаг. You know, we say you need it, another time we say you don't need it. Юу ч юм гэхээр яг нэг цаг хугацаанд болохоор энэ нь танд хэрэгтэй шүү гэд өөр нэг төвшөнд хүрээд өөр цаг хугацаанд болохоор наатаа одоо орхио гэж байгаа юм. It's like getting into the bus at some point and saying get out of the bus. Энэ нэг газар байгаад та автобусанд ордог. Тэгээ өөр нэг газар очиод буудаг. But where you get into the bus and where you get out of the bus will be a different place. Таны анх суусан автобусанд суусан газар дараа нь нөхөрх газар очиод бууж байгаа. Тэр хоёр газар чинь өөр газрууд үсттэй. Do you see what I'm saying? Багшилжааг ойлгож байна If уу? someone is stuck with the mantra, doing mantra 24, Тэр нөгөө мантранда бүр гаццсан хүмүүс ингээ хоногийн 24 цаг зөвхөн нөгөө мантрагаа ингээд хийгээд хэрэглээд идэх хүмүүст бол би наатаа орхио одоо бойл гэж хэлнэ. I've seen some people who Би 24 тийм hours хүмүүсийг they play the харж mantra. исэн 24 цаг ингээ мантрагаа уншаал цаг үргэлжил нөгөө Mind gets so confused. хэлээд нөгөө сэтгэл нь бүр төөрөлдсөн. They're unable to focus or do any Тэгээд activity. юу хийж байгааг нь тэрэндээ бүр төвлөрч чадхаа болцсон. Тийм хүмүүс. Mind becomes so dull. Тэгээд нөө сэтгэл нь оюун ухаан нь бүр ямар ч тийм There is a авхаалжгүй. method to use it. There is a way to move. Тэрнээс гарах, урагшлах өөр арга зам гэж байгаа. And what Krishnamurti experienced from his experience, he Тэгээд тэр сайн нэрийн хэлсэндээ тэр мөртөгийн мэдэрсэн тэр мэдрэмж has said it is authentic. тэр юу мэдэрснээ хэлсэн тэр нь жинхэнэ байсан. Тэр нь үнэн байсан. Тэр мэдэрсэн зүйлээ л хэлсэн. Right. Тэр нь зөв байсан. But how much it helped people around who are in the society
That is another consideration. Харин тэр хүний тэр мэдрээд хэлсэн тэр бүх зүйл нь энэ нийгмийн бүхэл хүмүүст яаж хүрэх вэ? Тэр хүмүүс яг тэрийг мэдэрхүүгүй тэр нь өөр асуудал. To see on that. Тэрийг л ойлгох хэрэгтэй. People would sit and listen to talks for years, 20, 30, 40 Хүмүүс years. ингээл суугаал ингээл энэ лекц яриа мэдлгүүдийг сонсоод байдаг 20, 30, 40, 50 жил. But would still be unaware how to relax and Тэгсэн- get into the source of existence. Тэгсэн хэрнээ яаж гүн амарч тайвширхийг мэддэггүй. Яаж өөрийн их усртай хүрэхийг мэддэггүй, мэдрээгүй байдаг. No? Panditji, do you care Panditji? to comment on the effect of food, like foods that create vata, Хоолны үр нөлөөний ач холбогдлын тухай ярьж өгөөч. on the quietude and self-awareness? Энэ өөрийгөө мэдэх эсвэл тэр сэтгэлийг нам тайван байлгахтай хоол ямар холбоотой талаар. Definitely. Huh? Мэдээж гарцаагүй хоол холбоотой. Буддагийн үед тэр тухайн цаг үед Or Jain Махавир tradition эсвэл нөгөө Жэйний уламжлалт has done lot of research on this. энэ талаар маш их судалгаа хийсэн байдаг. Which food is good and what Ямар хоол What it хүнс does to your сайн, system, which энэ is- хоол хүнс нь таны бие сэтгэлийн тэр системд хэрхэн үйлчилдэг, calming, which is аль нь тайвшруулдаг, аль нь хурд нэмдэг, аль нь өдөөж of course өгдөг food гэх has мэт. an effect, but I Мэдээж хоол үр нөлөөтэй. say it is secondary. Гэхдээ энэ нь хоёр дахь шүү, хоёр дахь түвшнэл гэж би хэлнэ. It's not the primary. Түүнээс нэг тэргүүний You биш. don't need to change your food habits straight away when you have to meditate. Та ингээд бясалгаж эхлэнгүүтээ бүх хоолныхон тэр зуршлыг өөрчлөх хэрэггүй. But when you start meditating, you will, of course, eat that is more congenial, that's more Гэхдээ мэдээж та ингээд бясалгаж эхэлж байгаа бол хамгийн таатай, тохиромжтой which should help you to be in balance both mentally and physically. бие сэтгэл зүйн хувьд тэнцвэртэй байлгах тэдгээр хоол хүнснүүдийг хэрэглэх хэрэгтэй. Пандитжи Can you talk about emptiness? хоосон чанарын тухай ярьж How can өгөөч. one attain emptiness? Хоосон чанарт хэрхэн хүрэх вэ? Thank you. Баярлалаа. Got it? Ойлгосон уу? Would you be willing to speak a little bit about enlightenment? Гэгэрлийн талаар дахиад дэлгэрэнгүй ярьж өгөөч. Should I say it again? Enlightenment is Gigэрэл. from being somebody to becoming nobody. That's the Гэгэрэл бол гэгэрлийн эхний алхам нь хэн нэгнээс хинч биш болох. first step. We walk around being somebody. Бид нар I like үргэлжил ингээд хин нэгэн байдаг. this, I Би don't тэрэнд like дуртай, this, I би hate тэрийг this, I love тэрэнд хайртай, би энийг үзэн ядаж чинь, би энэнд You know, this дуртай гэл. strong feeling of hatred and strong feeling of craving. Энэ маш тэр хүчрхэг үзэн ядалт эсвэл ямар нэгэн зүйл тийм дургүй байгаа тэр хүчтэй тэр сөрөг зүйлс. When that is loosened up in you, Таны дотор байгаа тэр сөрөг бүхэн чинь суларч эхэлдэг. become like a child. Та яг хүүхэд шиг From being болдог. somebody to becoming nobody. Хэн нэгэн байснаа хинч биш болох, эргээд хүүхэд шиг болох. And the second step А to тэгээд хоёр enlightenment дахь from алхам болохоор being nobody to being everybody. хинч бишээс бүхэн болох. Бүхэн болох. So somebody to nobody Тэгэхээр хэн нэгнээс хинч биш, to everybody хинч бишнээс бүхэн, хэн бүхэн. is enlightened. Энэ бол гэгэрэл.